Баясаа яг юугаараа онцгой вэ? Аа, нөгөө нэг Гэхдээ яг сонгосон шалтгаан нөгөө авьяаслан монголчуудын шилдэг оролцогч. Өө, би тэрийг тэгтээ сайн ойлгохгүй байх. Яг чи яагаад тийм хүүхдүүдийг зугаалуулад байгаа? Энэ нөгөө нэг 113-ийн ийм style чи амархан юм биш тийм. Зүг уурж А нэг хідэн топиктой те. Жохон болж үтэхгүй юм байна. Найзууд нь муу хүмүүс. Йоо. Ханд ингээ сайхан ажилласаа гарцаад ингээ сайхан өөрөө өөрийнхөө толгойг мэдээд надад одоо хинж заахгүй, би ингээ сайхан таксинд яваа гэж гэсэн чинь наагаараа зүгээр гэж. За гэж. Пенс тоглуулагч яваа. Тэрэн дээр cigarettes after sex аваад бензин хийдэг. Ээж орж ирж хараад. За. Энд чи одоо юу юм бэ? Явцгаагаараа бүгдэнд нь за бай. Бай бай бай. За, бай. За, хосоо урагш ороод ирэн. Гадагшаа нулимс минь бороош. 12-ын 5 дугаар ангид амар сайд байгаа болов. Нөгөө тав анги нөө. Яг нэг хаяа нэг stream хийж байгаа гэхээр яг тийг санагдаад байт юм жоохон. Харчмаар байна хөөе. Тэргээ те. Би энэ stream ээ одоо 3 сая төгрөг болтлоо зогсоохгүй гэж бодож байгаа. Аа, унтахгүй ч шиг тийм. Гоён би залуу байна. Амьдрал өөр сак юм доо тийм доо.